За, эрхэм сэтгүүлчид ээ, та бүхнийхээ өнөөдрийн амар амгаланг айлтган мэндчилье. Өнөөдөр бид 2025 оны 7 дугаар сарын 9-ний өдөр Эрдэнэс таван толгой ХКК-д онцгой дэглэм тогтоож хяналт шалгалтын ажлыг эхлүүлж нүүрсний хулгайтай тэмцсэн ажлынхаа үр дүнг та бүхэнд одоо танилцуулж дүгнж байна. Үр дүнг дүгнэж байгаа юм. Ер нь эдийн засгаа сэргээхийн тулд нүүрсний хулгайтай тэмцэхээс бид ажлаа эхлүүлсэн. Эдийн засгаа сэргээнэ гэдэг бол нүүрсний хулгайтай тэмцэнэ гэсэн үг. Нүүрсний хулгайтай тэмцэнэ гэдэг бол эдийн засгаа сэргээнэ гэсэн үг. Намайг ерөнхий сайдаар томилогдоход төсөв 3.3 их 80 төгрөгөөр тасрах эрсдэл үүссэн. Эдийн засгийн өсөлт 2.4% болж унасан. Энэ бол бүхэл нүүрсний үнэ буурснаас, нүүрснээс шалтгаалсан байсан. Ингээ ажлаа аваад анх удаа түүхэндээ улсын төсвөө 2.2 их наядаар хэмнэсэн төсвийн тодотголыг хийсэн. Өнөөдөр эдийн засаг 9 сарын байдлаар бол сэргэсэн, 8 дугаар сарын дүнгээр эдийн засгийн өсөлт 5.7% хүрсэн. Энэ Эрдэнэс таван толгойд онцгой дэглэм тогтоосны үр дүнд одоо энэ 8 дугаар сарын байдлаар борлуулалтын орлого 1.6 дахин өссөн. Биржийн тээвэр 1.5 дахин өссөн. Экспорт 1.2 дахин өссөн. Үр ашиг нь 3 дахин өссөн. Орлого 1.3 дахин өссөн. Олборлолт нь 1.1 дахин өссөн. Энэ бүхэн бол тэнд бугшсан байсан хулгайтай тэмцсэний үр дүн юм байна. Энэ бүхний үр дүнд одоо эдийн засаг 5.7% болж өсөөд валютын нөөц 5.7 тэрбум доллар болж нэмэгдээд ийм эерэг үзүүлэлтүүд гарч байгаа нь тэнд бугшсан байсан нүүрсний хулгайтай тэмцсэний үр дүн. Тэнд явагдсан хяналт шалгалтуудын үр нүүрсний хулгай маш олон арга хэлбэрүүд ил тод болсон. Бүгд нотолгоотой, баримттай, авилгатай тэмцэх газар шилжүүлсэн. Энэ нүүрс баяжуулах үйлдвэр нэг их 80 төгрөгөөр барьж байгуулсан үйлдвэрийг 18 км-ийн цаана яагаад байгуулсан бэ? Энэ хооронд 1.5 сая төгрөгөөр тээвэр хийдэг байсан. Онцгой дэглэм тогтоосноор 400 мянга болж урсан. 7 дугаар сарын 19-ний өдөр бид энэ таван толгой компани дээр очиж ажиллахад, уурхай дээр нь очиж ажиллахад олон арван хулгайн тухай яригдаж байсан. Бүгдийг нь одоо дасан зогсоож авилгатай тэмцэх газар шилжүүлсэн. Ийм хол зайд барьчхаад Борте гэдэг уурхай аман дээр болохоор баяжуулах үйлдвэр барьсан, тэр нь ашиглагддаггүй. Энэ тээвэр зөөвөр нь бүгд асар өндөр өртөгтэй 280 тэрбум төгрөгөөр тэгээд конвейер барихаар тэр конвейер нь хэзээ дуусч дуустал барьж дуустал нөгөө нэг их наядын үйлдвэр маань үр ашиггүй. 10 30 сая тонн, 10 сая тонн нугаах хүчин чадалтай энэ нүүрсний үйлдвэр ашиглалтанд орсон бол ёстой нөгөө 44 их наядын хулгайгаас ч илүү орлого Монгол улсад ирээдүйд урт хугацаанд орох бололцоотой энэ үйлдвэр бараг ажиллахгүй сул зогсож байгаа. Ийм үрлэгэн замбраагүй байдал байсан. Одоо тэрнийг олбохын тулд 280 тэрбум төгрөгөөр тийшээ конвейерийн шугам барьж байгаа. Ийм учраас бидний зүгээс энэ нүүрсний хулгайг бүрмөсөн дасан зогсоохын тулд эдийн засгаа сэргээхийн тулд тэнд байгаа орд газруудын үр ашигыг сайжруулах шаардлага гарсан. Ийм учраас Монгол улсын төсөвтэй хамт эдийн засгийн эргэлтэнд ороогүй байгаа царын ганц орд болох таван толгой ордын, таван ордын Бортэгийн ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг улсын их хурлын төсөвтэй хамт улсын их хуралд өргөн барьсан. Энэ Бортэгийн ордыг ашиглах тогтоол өргөн баримагц улсын их хурлын дарга нэр дэвшихгүй гэж хэлсэн. 3 сарын өмнө нэр дэвшихгүй гэж хэлсэн дарга маань яаран сандарч нэр дэвших мэгдэл хийж эхэлсэн. Та бүхэн санаж байгаа, залуучууд гудамжинд жагсаж нүүрсний хулгайтай тэмцэхийг шаардаж байсан. Улсын их хурал засгийн газар тухайн үед нээлттэй сонсгол зохион байгуулж БНХ-ийг хууль зүйн дотоод хэргийн сайд тухай сонсгол зохион байгуулж ирснийг. Би яг ийм адилхан улсын их хурлын даргыг энэ нүүрсний хулгайн эсрэг тэмцэлд хамтран ажиллана гэж итгэж байсан. Нүүрсний хулгайд холбогдсон гэдэгт нь итгэхийг хүсээгүй. Харамсалтай нь их хурлын даргын асуудлуудад нэр холбогдсон байсан. Өнөөдөр эвдлэлд нь нэгдэх тухай ярьж байна. Эв нэгдэл шударга ёсон дээр тулгуурлах ёстой. Учраас Монгол улсын ерөнхий сайд би Монгол улсын үндсэн хуульд заасан. Онцгой бүр эрхийнхаа дагуу Улсын их хурлын гишүүн Баттөмөрийн Энхбаярыг хууль зүй дотоод хэргийн сайдаар томилж байгаагаа ард түмэндээ хандан мэдгэж байна. Нүүрсний хулгайтай хийх тэмцлээ илүү эрч хүчтэй, эрч шийдэмгий үргэлжлүүлэхийн тулд Баттөмөрийн Энхбаярыг хууль зүй дотоод хэргийн сайдаар томиллоо. За, энэ байна. Мэдэгдэл дууслаа.